Амар мындэ хүндэт нөхөд ЭЛЖТ сыпсыхэр дамжулгымне Улан-Удын студихо яболык дежвене. Мунодере элчингыхыдым Аюр Цыденжапов Улан-Удэ хотоор дол мыдыжы болаһын ымшы зутхылы ага нютык хайхын тонтате. Сайн байна. Сайн байна. Аюр нын турун хил биде на манай дамжуулгада ЭЛЖД орихада ханаха тонтате гешипты хааны турхымты ямар булду турхымты хидэ турхымты гэдэг хилдэг гэвч хоритта. 974 болон булды 1976 онд км 4. Тэрний хуруу 4 93 онд. Агын агылы түгүдэм хуруу нэгтгэн тийшээ ороод. Бабулу академия. Бабула академия. Первый набор выходом. Түрсэн набор ороод тэнд хуруу хийж гараад. О, тэгэхэд дол их багш нар байгаа да ха. Но хэд багш нар байгаа хан гэж. Түгүдэмснүүд түгүд багш нар ирэн Толсон багш, Гончиг багш, Тонон багш, Жамбул багш юм хятад ирэн. Дотор Монгол. Дотор Монгол. Зэ зэ. Тэгээд зүтгэлдөө тэр хургуулаа дүргөөд байгаад өмшү болохов тэр академид хурхав гэж зорилго тавихан гэж дэлүгэ мэдээгүй байгаад хэн таны ийжшин илгээхэн ургуулхан гэж. Судын юу исторический факультет оршадаг гэтээ арми хүлээж тэрний агын правда дээр юм зөө объявление байгаа түгүдэм хургуул нэг тэн тэнд аумны хараад арми болтол тийшээ байгаа юм гэдэг хэвчээ юм тийшээ поступ байгаа документууд байгаа. Аа. Тэгээд оршоо. Тэгээд оршоо. Экзамен авдаггүй байгаа тэгээд просто ассистент хараад аваа. Аа. Аа мөнөөш болтор юу экзамен авдаггүй аттестат хараад авдаг. Тийм үү. Зэ зэ тэгээд тон ингээд хурж хэлж байхад хэр хатуу байгаа гэж шүү. Төвөд хөлө мэдэх хэрэгтэй байгаа. Хөлө мэддэггүй байгаа хөлө заар хэлээд монгол хөлө мэддэггүй, төгс хөлө мэддэггүй. Түрүүн хүндүү байгаа хөлөөр яадаг байгаа. Тэгээд хүн олон хүн хоршоод тэгээд тэгээд хорсолж түгд хүнүүд хөдөн иш ойлгохгүй хараад тэр ойлгодог болол. Түгд хөлө ойлгодог болоод хуучин монгол дээр бүсчиг хараад. Тэр хөлөө намуу зөвхөн хуучин монгол дээр тэгээд мэддэг болж байгаа юм. Мөн хуучин монголоор бүсдэг. Мөн практикын юусан нэг ханаар практик валцуулаа мэдхэл. Аа ханаад тэр гарнав та. Хорхон юм уу хораар. Нөө 4 жил цоор юм нөө тархисан. Хат гэр бүл тухайга хори тавж итнэ юу хэдэг байгаа шүү хэдий хүүхэдтэй булду. Булду 6 хүм 6 4 хүүхэд хоёр басхад. Ауж жин нахара багш юу хүн хорвол. Сагын пединститут пед коллеж дөргөд пед жириш дөргөд. Тэндээ пединститут. Юуны багш? Начальный начальный школа. Ихэн чатын хорвол. Ихэн чатын тэгээд аун колхоз хорлон хулдун хорвол хорлон. Пенсия. А тий бүхэдөө энэ хургуулийг дүүргэж байхдаа исторический факультет шод ха тэр түүхийн факультет шод орох гэж байгаа даа. Түүхэд дуртай юм би тэгээд хургуул хахас ном унших дуртай юм би түүхэл дөө тэгээд ус мөнхийн юм тэгэхээр дуртай юм тэгээд штэсод орсодаагүй нэг экзамен тушаашудаагүй тэгээд ороогүй л. Но но но. Зэ тэгээд хоби саян ягаад хэлгэж гэхэд ха болох ха. Юмшы болох заяатай байж байгаад. Мм. Зэ тэгээд хурж байхад хэр хонирхолтой байгаа гэж тэр нөө залуу байхад бахал нэг хонирхолтой тахны шууд хөлөш мэдгүй нэг орио шиг байгаа юм авда. Тэгэхэд 4 жил байгаа. Ойлгодоггүй юу музей юу залуу шиг ондоо яхаа надад юм. Төсвөр хэрэгтэй байгаа. Шангал. Тэгээд л нэг 2 3 жил хэл уже ойлгож эхэллээ. Хүндэт туутай юм гэдэг. Хүмүүдээ тэр жамул багш үздэг байгаа тэр юмд хургуулна. Хүний үздэг байгаа. Хажуудан хүүгэл юм тэгээд харахад хүмүүс нь хэрэгтэй юм гэдэг санадан. Тэгээд л ямар интерес бий бол. Но но но. Цаашаа орж эхэлэл. Аа зэ. Тэгээд тэр төвөд өмнөлгөд үзэхэд жучи дээр ха үзнэ. Ямар намар үзнэ? Дөрвөн төсөөний юм дээр.. Монгол хүн дээр. Оршуулга монгол хүн дээр оршуулгадаа тэр дээр юу или ямар хургаалаар? Монгол хүн дээр тэгээд Хуучин монголоор. Хуучин монголоор. Тэр усус нэг узууд цаашаа усус байхдаа ойлгодог болсон. Машин хэлэхэд тэр зарим хүмүүсийн мэдэхгүй монгол хэл бүрээд тэр ойлгоход ингэж мэддэг болоод дахиад юм гэж энэ монгол хүмүүс үгнүүдийн мэддэг болоод. Тэгэхэд будын академид оюутдын хөдөө гараад тэр ногоо сэсэг юм уу суглуулаад тэр юм хэдэг байгаа. Тийм юм байдаг. Одоо хэдэж курс болоод хэдэж жил болоод ханд гарч эхлэн жээ сайхан. Тэгэхэд хаяг эхэлж байгаа тийм их юм байдаг байгаа тэгээд нөө өөрөө л яваагүй. Мэдэхээ. Багшаа ороод л энэ ногоо сараад энэ юм бүгээс хорох энэ чи их юм. Тэгээд гэртэхийн тэр будын академид хурж байхад нэ хэр тэгээд зүбэлгээ гэж гэж авднэ хөлдөн хандан хөнгө. Харин зүбэлгээ гэдэг тухалдын л дүүн дэшээ ботаник юмтэй хурлаад экспедиц юм явдаг болон. Тийм. Намайг тийсэн амаас хасарх хэжээ юм даах. Тэр авсан юм. Тоо тоо хар юм явсан. Тэгээд мөнөө тэр академия дүүргөөд номтой үнэмшилгээтэй болоод цаашаа академийн хөлөөр хаана юу хэвтэй? Шотор шотор сар хаваа хэдэн энэ сар хаас болохгүй гэж тэгээд шим ордон харгуул дүрх надыг фармацевт дүрх надыг сар хөтлөө. Штын цохилохын төлөө гэж тэгээд коллеж поступил фармацевтический факультет дүүрэг сар хөдөг. Тэгээд ийшээ ороод 2 жил хороод сараа тавилаад. Тэгэхэд төвөд өмнөлгөр үнэмшилгээтэй өшөө европейская ха мөнөг традиционный медицина гэдэг эвди тэр хоёр диплом тавиланхай. Хоёр диплом бол фармацевт бол байхад энэ хуулийн ойлгоо высшее образование. Ага. Тяжело будет в дальнейшем надо. Тэр медакадеми ороод 6 жил ороод 7 жил ороод дөргөөд дипломтой гараа. Ямар мэргэжлээр терапевт юнг. Лечебное дело гэдэг тэгээд хуулийн интернатурный жил хирургийгээр гараа. Общий хирургия. Шитэдэ. Шитэдэ клинический больница нэг жил. Но тэр коллеж дүүргүүд өмнөлгөн академи дүүргүүд но төвөд өмнөлгөмнө дийлээ. Төвөд өмнөлгөн олон төвөд өмнө хорголоо дөргөөд төвөд өмнө яхах санжил байдаг. Хирургийн яг интересный байж байгаа тэгээд. Тийм хирургийгээр заинтересовал тэгээд интернатур дөргөө хөдөлгөх нь тэгээд хөдлөө больница тэгээд сонирхол юм тэр төвөд өмнө үзэж байдаг. Тэгээд ногоо юм тоже харж юм бол хаяар явах. Мөнөө энэ хүмүүсийн энэ жилдэ одоо аюур юм шиг но Бурят улуста манай өвөр байгуулдамнэ гэдэл манай тугудар ихэгэд мэдээж боло. Тэгээд энэ урд бахал эмшилжил байгаа болно гэж үтэдэ яагаад вэ? Эмшилжил байгаа жаахнаар л тэгээд жаа эхлээг сразу юм бүлбэддэг. Нас тэр нэг юм пост нас тэгээд л яагаад. Хэзээ улаангууд зөөгөвт нүтэг хара. 14 онд нас ирээд тэр жаахнаар л хилээд нөгөө юм үзэж. Энд их нөгөө манлаа байхад тийм. Энд нөгөө үүсэх нь хэдэн жил явах нь модор тэгээд тэгээд л тэр нөгөө мөдөг болоод л юм бар эхлэе. Хэдэн жил бар ханаар бар яа яахгүй хүмүүдгүй юм тэгээд. Тэгээд мөрдөж ихэхэд хүн олон бол. Энэ бол 5 жил нөгөө зэ 5 жил зэ гэдэг яадаг. Өмнө эхлэе. Их жил жахнаар их жил. Тэгээд энэ төвөд өмнөлгөдөд нэ тэр европейский тэр медицин үзүүд дипломот нь хэр тоотой гэж үү тухулна гэж үү? Дипломот намна саархагүйгээр разрешительный документ юм авах сложно тэгээд тэдэнгүүд не дадут. Агын харгуул дөрөг диплому тэр төлөөр би могу тибетской медициной заниматься. Деятельностью. Я не смог бумаги получить разрешительные. Тэгээд тэр. Статус хүн хураад чигма другой их там если статус меняется, люди по-другому уже обращаются. Ну, как бы до статуса хорошо. Диплом врача, потом хирургом работал, больше доверия идет. Все равно люди доверяют больше научной медицине европейской, чем традиционной тибетской еще пока. Энэ бүхий Россия гүрэн дотор нэ төвөд эмнэлэг бүхий шиглэлээрийн үзхэн мэдхэн аргалж шатах Петр Бадмаев, Сүлжин Бадмаев байхаа шатта. Тэгээд тэрийгэд дурсалгануудын номын гээд тэр Борис Гусев уншиж байхад Петр Бадмаев нь бүхий төвөд очиж энэтхэг очиж бүхий талхан энэ төвөд эмнэлэг үзхэн байна. Тэгээд та тэр но юу дүй дуршлын гэдэг үздэг гэшигтэй или өөрөө гэдэл бүхий дуршлуу гэдэл дэшлүүлдэг гэдэг. Бадмаева шинжээ уншихад ойлгож хэлээ тэр энд ганц төвөд хүмүүс тэр бурят юм хэлдэг. Бурятад яаж бойлуулаад ондоо болгож тэгээд олон хүлтэй эм болгож тэр тэр ондоо тэр бүхий юм ондоо болоод яваад тэгээд мөн бурят юм гэж шайгуулах шүү тэгээд үзэн гэдэг даса бурятад ондоо юм гэх юм байна. Ондоо приспособлен манай энэ юунд климат юм рецептур юм ондоо байна. Тэгээд вообще ондоо юм бол бурят традиция гэдэг бурят вет гээд. Аа, тэгээд төвөд эмнэлгэд тэр хэдэн шиглэл баха байна. Нутаг нутгаараа. Аа. Агын чи байдаг байгаа. Өнөрхи сэлэнген ондоо хоргуул өнөдөр отопление гэдэг. Тэгээд тэд нэ миний харахад тэр даже тэр өөрийн классический тугд юм шанган хэм үүдээ. Тэгээд л миний тэгээд бурят руу явшаа. Аа. Чисто сэвэр юм шиг төгөөд юм шиг. Нүн бурят бүхний нөгөө онд бурят оронд түнэ. Тэгээд тэнд юм асар нүг. Тэрэнд өрдөн энэхэгээ их даасардаг байгаа, төгөд асардаг байгаа, Монгол асардаг байгаа. Хэл хаалтай тэр шимэнд хин нөгөө оронд юм болоо бат. Та тэгээд хаана хаа суглуулна гэж та хэвнэ гэж бодод бурят улсын нөгөө модон ондоо гэнэ ха. Манай агийн тойрог нөгөө модон бахан ондоо. Тэгээд шанарын ямар гэж али ямар өвшөнд альнин сайн муу гэт тийм юм байх уу? Каждый нөгөө нь ондоо өөрийн силы хүсэл хүсэлтэй юм. Тэгээд тэрний болоо тэрний мүлэн мүлэх нь нэг нөгөө энд дурган тэр өглөө шанга хүстэй. Энэ нөгөө арван их шангаал тэр действие касаг яг тэрний мэдэл тэрний төгөөдөл тэр хэртэй юм. Тэгээд юм буюу байгаа. Мэл шатаг хүндэ тоохоо тэгээд хэдэн жил сүтэд нэг тийм ухаан буюу Үзэж үзэж турших. Туршаад. Тэр нунцаа үсэ тийм хахад тэр яг тэр ондоо действие. Тэр действие үгүй байх. Тэр хэдэн жил сол яагаад практика хэрлээ. Нөгөө ханаар мэддэг хот үсэ. Хэн юм хэлдэг. Аа, зэ. Агын талаар байхад тэр өөрийн ногоон байхад тэр агаад тэр төдөг байхад тэрний мөрний хайнаар тэгээд ямар тэндх нөгөө ахайнда аргын болоо ортог яагаад ирэх тэгээд нэр их бүтээн мэдэг болоод энд хитэр хайн ногоод тэгвэл зүгээр л юм хэдэг болоод. Тэгээд төвөд эмнэлгэмнэ бүхий өвшин хо аршилахаар атай. Зөв үгүй? Тийм европейская научная медицина ондоо юу дээ. Теоретическая база Тэгээд арга хөвшин байхгүй гэж үздэг л 400 тэгээд 404 өвшин байхад тэр бүхий арга тавих гэсэн. 404. 404. А дөрвөн өвшин. Тэр 404 өвшин излечимый. Тэрэнс рак ордог бүхий өвшин. Бүхий өвшин нүү? Тийм хүнд ямар өвшин байна вэ тэр энийг? Рак их чихэхэд яд хорилтой байхад тэр тэгээд Ну тий Петр Бадмаев үед бахал хорилтой байгаа мөнөө үе болоод 21 чи 100 жил болоод тэрэн зандаа юунд урагшаа юм нүгэ гэж та. Хайнда яадаг л нэг санкц юм болдог шүү. Тэр л яаж. Гайхалтай, гайхалтай. Наа эжиш эжинийн тэр энэ төвөд эмээ одоо хүсэн гэнэвч ха шангал болно гэж апта. Тэгэхэд шон нутаг дээр байсан ногоо. Модон юм суглуулж тэрээр юм гэхэд байх нь быдышны тон таруу болно. Тон таруу. Хорог тэр хүнд бие муу юм хөдөггүй ногоон ногоон хорхой юм. Тэр европейский комиссэнд одоо хорон удаан хоноод тэгээд хүн тэгээд өвдөр гэн. Тэр хандаг хэлдэг. Тэгээд төвдөмнөл гэдэг хэлдэг гэш тэр нэгэ гээд өвшө аргалах биш бүхий хүнээ бие аргалах. Бие аргалахын хажуугаар өшөө тэр сэтгэлээ өвшө аргалдаг гэдэг. Тийм. Аха. Тэр Telegram чат хүн шаардлага түрүүн сэтгэлээ яана шүү дээ. Доверие хүн доверяю гэхэд хүн жизнь здоровье. Ордорхол тэр эффект бацаа гэдэг тэрэг. Ну, тэр технологии мне позволяют современные, чтобы человека подготовить. Түрүүн тэрний уншана зарим нь жил уншана тэгээд доверие бий болно тэгээд энэ хүнд хандаа хандах байгаа гэж тэгээд юм. тэрийг душа, когда не готов сэтгэл эффект другой будет. Ямар ч ногоо. Ямар ч ногоо тохиолдол. Тренинг учитывает европейский таблетку угаал давление угаагаад Дөрөө тэгээд. Мөн өдөртөө тэр давление унагаагаад а өглөөдөр бах тренинг. Таблетка хонод үгүй болон баха давление бодох. Тэр сэтгэл сон юм байна гэж арга нэг юм стресс юм болоо юм би тэгээд тренинг не учитывает. Психологический фактор. Ламнууд түрүүн харахад ламнууд хүнтэй хөөрөлдөх психология. Благодарим юм хөөрөлдөхөд тэр человека надо настроить. Тэгээд тренинг яадаг. Хүн ирэхэд уже человек готовый, готов лечиться, бороться за свое здоровье. Танд тэгээд приемд ха гээд ну өмшүүлэх эмнэлэг ирхэн хүн ингээд хэдий гээд прием яагаад эхэлдэг гэвтэй нэг тийм гээд заншил бий гэшхүү юунхоо эхэлдэг гэвтэй. Что беспокоит болоор хэлж. Янапт моряд янапт тэгээд. Хөл хөлтэй асуудлаар тэгээд ойлгоход юм болж байна юм таруу юм өгөөд нэг юм гэдэг гэдэг ухс яах гэдэг. Тэгэхдээ энэ төвөд эмнэлгэмнэ тон нэг манай улуста бурят улуста өөр байгаль тэгээд тааруу бурят эмнэлэг эмчилгээ гэхэд болох байна. Аа тэгээд болох байна уже. Уже отдельный юм бол. Хэл юм хаалтай яа бүхий нөгөө полностью эндхийн нөгөө орхид нөгөө Россия уже. Нутаг дээр нутаг дээр мөн. Лүр инхэ байхыг гэж бултада хүн бүхэн найддаг, залбирдаг, хандаг юм автай. Тэгээд ордорхолдог тэр универсальный таблетка гэдэг ха тэр. Тийм юм төвөд эмнэлгэд бурят эмнэлгэд байх гэж. Кремлевская таблетка гэдэг. Тийм биш хэр да тэгээд юм гэдэг хэр нэг юм хөвсөр аргалж хэр гэдэг мөн Общее действие военно, но все равно отдельно тэр товшинд тааруу. Хэдэн янзын юм хэрэг балкын. Тэр хорат нэг юм хэрэг. Нэг тийдэг юм би. Молногуй пока. Ушул үдий байна. Нэг үдий байна. За давамжуулгам тэгэл дөрвөн аюур ерэндэд на их баяр хүргэнэвж но гэдэл өдөө сашин гэдэл олон дошоо хуваалдаж бурят эмнэлгэм өшөө гэдэл сашаа гэдэл өргөн гэдэл хэмжээнд гарч дэлгэрж өшөө олон олон занд гэдэл тохох бутадаа энэ дэлхий дээр амьдэн амьтан гэдэл бултай лүрэнх байхан гэдэл болтой гэдэл танд амжилт хүсье. Зэ дахин өшөө уулзахвж дахин хөөрөлдөх хонин юмнууд байна. За баяртай. Баяртай. Хүндэт нөхөд дамжуулгамны дөрвөн дахин уулзтра баяртай..